сар үзэгчтэй 7 өдрийн онцлог үйл явдлаас таймлаг үүрэгдэг факт эксперт тайм хөтөлбөр эхэлж байна. Сэтгүүлч Баярмаа Алтан гүнээр ажиллаж байна. За энэ удаагийн тайм хөтөлбөрөөр дараах сэдвүүдийг онцлж байна. Зандар шатрын тэргүүлсэн парламент түүхэн шийдвэр гаргаж үндсэн хуулийг өөрчлөн батллаа. Улсын хурлын түүхэндээ хамгийн өндөр орлого зарлалтаа 2020 оны улсын төсвийг батллаа. 2020 онд нийгмийн наадтлын шимтгэлийг 2 хувиар нэмж 25% хүргэнэ. Өнгөрсөн 7 хоногт Монгол улсын парламент түүхэн шийдвэр гаргалаа. За энэ бол 1992 онд анх батлагдчихсан Монгол улсын үндсэн хуулинд хоёр дахь удаага өөрчлөлт оруулан батлсан үйл явдал юм а. Монгол улсын үндсэн хуулийг анх 1992 онд батлснаас хойш 2000 онд анхны өөрчлөлтийг хийсэн байдаг. За тухайн үедээ олон нэрлэж зайлснаар 7-ийн 7 өөрчлөлтийг хийж байсан юм а. За үүнээс хойш хоёр дахь өөрчлөлтийг өнгөрсөн 7 хоногт зандаа шатраар ахлуулсан улсын хурал ийхүү хийж түүхэнд нэрээ үлдээж байна. За энэ удаагийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг нийтдээ 5 сар 158 хоног хэлэлцэж байж ийхүү батллаа. Гурван парламент дамжиж за дөрөвч төслийн хэмжээнд анх орж ирж байсан үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг за ийхүү бол нэлээд урт удаа хугацаанд хэлэлцсэний эцэст Монголын парламент бол баталж чадлаа. За нийт хуваарь нь авч үзэх юм бол энэ удаагийн үндсэн хуулийн 28.5% нь өөрчлөлт орж байна гэж дүгнэж байна. За дөрөвч одоо томоохон багц асуудал дээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг бол парламент хийж чадлаа. За энд бол нэгдүгээр парламентийн ардчлалыг бэхжүүлэх, за мөн түншлэн гүйцэтгэх засаглалын чадварыг сайжруулах, нутгийн өөрөө удирдах байгууллагын шүүхийн хараат бус одоо байдлыг бэхжүүлэх гэсэн энэ үндсэн дөрвөн том асуудал дээр бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг энэ удаад хийлээ. За энэ дөрвөн том өөрчлөлтийг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд оруулж батлахад тийм ч одоо амархан биш байсан. За түрүүн би хэлсэн нийтдээ 5 сар 158 хоног энэ асуудлыг хилцсэний эцэст энэ удаагийн парламент ийхүү үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг бол хийж чадлаа. За өнөөдөр энэ одоо шийдвэрийг түүхэн шийдвэр гэж олон нийт хүлээж авч байна. За ер нь бол нийгмийн маш олон гажуудлыг төр дүүсэд байсан маш олон гажуудлыг энэ удаагийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр зас чадна гэж үзэж байна. За мэдээж хэрэг анх одоо тавьжсэн зорилгоо 100% биелүүлээгүй ч гэсэн за энэ удаагийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр дээр хэлсэн дөрвөн том багц асуудалд бас тодорхой ахицууд гарна гэж өнөөдөр дүгнэж байна. За ер нь бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг батлан баталлаа. Сүрэгчэн болоод ирэх баригч намын хооронд зөрчилтөн үйлсээр байсан. За хамгийн сүүлийн байдлаар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн 3 дугаар хилцүүлгийг хийх үед ардчлан намаас 3 саналыг ардчлан намын зөвлөлөөс 3 санал гаргасан. За ажлын зөрчилтслийн ажлын хэсэг дээр яриад 3 саналыг 2-ыг нь дэмжлээ гэдэг мэдээллийг бол 7 өдрийн ихээр өгжсэн ч яг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг одоо хилэлцэн батлах сүүлийн өдөр байдлаараа өөр боллоо да. Тэгэхээр энэ хилцүүлгийн явцад үүссэн асуудал ер нь уур амьсгал ямар байв те? Яагаад зөвшөлтлийн ажлын хэсгээр санал нэгдсэн? Ерхий сайдыг сайд танхимаа өөрөө бүрдүүлдэг байх те? Чөлөөлдөг байх. За мөн холимог тогтолцоог үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд тусгаж үндсэн хуулинаа тусгаж өгөх ёстой гэдэг энэ хоёр асуудал дээрээс энэ сүүлийн холимог тогтолцооны асуудлыг эцсийн мөчид дэмжсэнгүй. Тэгэхээр манай үзэгчид бас санаж байгаа бол ер нь энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл маань өөрөө бас маш их юм амаргүй цаг хугацаа туулж ирсэн. За ер нь бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн 2 дугаар хилцүүлгийг хийж байх үед бол ард нийтийн санал асуулгаар энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд батлана гэдэг ийм бат итгэлтэй байсан, ийм шийдвэрч гэсэн хурал гаргачихсан байсан. За ингээд 2 дугаар хилцүүлгийн дараа 3 дугаар хилцүүлэгт одоо урах уугүй юу гэдэг энэ асуудлыг шийдэх шаардлагатай болсон л та. Учир нь Монгол улсын ерөнхийлөгч одоо үндсэн хуулийн энэ нэмэлт өөрчлөлтийн төслийн 2 дугаар хилцүүлгээр дэмжигдсэн саналуудыг багтаасан тэр ихэд бол үндсэндээ бүгд нэг хориг тавьчихсан. За ингээд ерөнхийлөгчийн хоригийг хүлээж авснараа улсын хурал бол 3 дугаар хилцүүлгээр нь ард нийтийн санал асуулга явуулахгүйгээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг одоо хилцэж батлах юм шийдвэрт бол хүрсэн баг. За ингээд ямар ч байсан улсын хурал бол энэ үүргээ хүлээж өнгөрсөн 7 хоногт осын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг батллаа. За яг өнгөрсөн 7 хоногийн 5 дахь өдрийг хүртэл өөрөөр хэлэх юм бол өнгөрсөн энэ зууны турш өнгөрсөн хаврын турш ардчлан нь бол бас энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд сүр хүчин гэдэг утгаараа өөрсдийн байр сууриа илэрхийлж ирсэн. За тэдний хувьд бол анх одоо 10-аад
санлыг бол гаргаж байсан. За ингээд 2 дугаар хилцүүлгийн дараа бол сөрөг хүчний зүгээс тавьж байгаа 3 санлыг л одоо хүлээж авъя. Энэ 3 санал дээр одоо зөвшөлтсөл явуулъя гэдэг энэ процесс бол ингээд өрнсөн. За ингээд яг 3 дугаар хилцүүлэг хүртэл бол энэ процесс явж явж хагаад энэ 7 хоногийн дундур бол үндсэндээ Монгол Ардын намын бүлэг мэдээлэл хийсэн. За энэ дээр ямар зүйл яригдсан бэ гэхээр сөрөг хүчний зүгээс тавьж байгаа одоо 3 санлын 2-ыг бол үндсэндээ хүлэн зөвшөөрөх боломжтой гэдэг ийм одоо шийдвэрийг гаргасан гэдгээ бол аль бисаар мэдгдсэн лт. Өөрөөр хэлэх юм бол ерөнхий сайд танхимаа одоо өөрө бүрдүүлдэг сайдраа томилж чөлөөлдөг энэ залт бол анх 62 гишүүний өргөн барьсан энэ үндсөлийн нэмэлт өөрчлөлтийн төсөл дээр байсан учраас энийг бүлэг дэмжээ явах боломжтой гэдэг юм шийдвэрийг гаргасан. За хоёрдугаарт нь бол энэ сонгуулийн холимог тогтолцоо. Өнөөдөр жижиг энэ мажоритар тогтолцоогоор сонгуул явуулаад үр дүн юу болж байгаа бол улсын төсөв одоо жишээ нь зүгээр л нэг сумын төвийн байшин барилга болоод ингээл одоо татвар төлөгчдийн мөнгө явж байгаа жишээтэй. Энэ тогтолцоо энэ буруу гажгийг бол засыг гэдэг утгаараа өнөөдөр холимог тогтолцоо чухал юм а гэдэг энэ агуулгаар нь бол энийг оруулж байгаа. Дэлхийн улан олон улс орн бол өнөөдөр сонгуулийн холимог тогтолцоогоор явуулдаг. За энэ холимог тогтолцоо дотроо ч гэсэн өөрөө маш олон юм хөлбөр байд. Тэгэ энийг бол үндсэндээ үндсэн хуулиндаа хуульчлаад өгье. А тэгээд яг хөө ямар одоо холимог тогтолцооны хувилбарыг сонгох вэ гэдгээрээ сонгуулийн хуулиараа ингээд заагаад явчаа гэдэг энэ одоо тохиролцоон дээр эцсийн мөчүүд бол үндсэндээ хүртсэн байсан л та. За ингээд эцсийн мөчүүд улсын хурлын чуулганы хуралдаан дээр яг энэ холимог тогтолцоог үндсэн хуулийн одоо нэмэлт өөрчлөлтийн төсөлд тусгаж батлах энэ санал хураалтыг явуулахад бол 28 гишүүн дэмжээгүй эсрэг саналыг бол өгсөн. За ингэснээр бол энэ санал үндсэндээ ингээд үндсэн хуулинд орчдохгүй. Унжаа. За ингээд Арслан намын зүгээс бол бас одоо мэдээж өөрсдийнх нь тавьсан 3 санлын одоо 2 нь бол ингээд дэмжигдээгүй учраас чуулганы хуралдааныг бол орхиж гарсан. За нэг үгээр хэлэх юм бол Ардын намынханд одоо эцсийн хүч хүртэл итгэж явж байгаа гэдээ яг санал хураалтын дээр бол маш том бүлэгт боллаа гэдэг л зүйлийг бол ярьсан. За мэдээж одоо 3 дахь санал бол тэр нөгөө ерөнхийлөгчийг улсын хурлаас сонгох залт бол анханасаа энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд бол байгаагүй. Тийм учраас энийг одоо ингэж шинээр оруулж ирэх боломж байхгүй гэж ярьж явсаар байгаа л ямар ч байсан энэ асуудлыг бол ингээд хүндэхгүй өнгөрөөж байгаа. Ингээд ямар ч байсан сөрөг хүчний одоо саналгүйгээр үндсэндээ энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг эрх хөрөгч Монгол Ардын нам 64 гишүүнийхээ одоо конопор ингэж хилэлцэн шийдэж баталчлал байна л та. За тун харамсалтай байна. Өнөөдөр гүртэл Ардын намтаа бид нэр энэ асуудлаар зөвсөлсөж ирсэн. Ардчилсан намын 3 дэх зарчмын саналын 2 нь ингээд үндсэндээ унлаа. Би өнөөдөр энийг юу гэдгэн жинэ вэ гэхээр бидний зөвсөлслийн үр дүн гарсангүй гэж ингэж харж байна. Би нэг юмыг таа бүхэнд бүр тодорхой хэлье. Ардчилсан нам энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг өөрчлөхийн төлөө өнөөдөр хүртэл яг шударга зорилготой бивэндээ итгэлцэж явсан гэдэг би онцолж хэлмээр байна. Харамсалтай нь бидний тавьсан санал өнөөдөр ингээд унжаагаар арчилсан нам өнөөдрөөс эхлээд энэс цааш хэрэгжүүлэх дорох боломжгүй боллоо гэдгийг би таахын мэдэгдэв. Энэ үндсэн хууль ийм долон хууль байж болохгүй. Энэ үндсэн хуулийг бүтэн байлгахын төлөө энэ арчилсан парламентыг төлөвшлийг хөгжлийг бүрэн хангахын төлөө арчилсан намын энэ 3 санал байсан шүү гэдгийг би та бүхэнд хариуцлагатайгаар мэдгэдэ. Их баярлалаа. Баасан хөгшин үгэлнэ. Энэ удаагийн өөрөөр хэлбэл холимог систем бол намыг дугуйлахгүйгээр хүнийг улс орон даяар 26 хүнийг дугуйлах тухай асуудал ярьж ирэмблүүлэх тухай ярьсан. Харамсалтай нь хуулийнхаа үндсэн заалтыг уншиж чадсангүй. Хоёрдугаар улс төрийн намуудтайгаа зөвшөлдсөж ярилцсад дэмжсэнгүй гэж ярьж байна. Энэ бол өнөөдөр пропорционал системийн хамгийн одоо давуу тал бол улс төрийн намуудыг төлөвшүүлэх, гадна талд байгаа улс төр хийж байгаа намуудыг 5% босго даваад хэрвээ одоо олон түмний санал авч чадвал парламентийн зааланд орж ирээд улс төрийнхөө мэтгэлцээнийг хийж улс төрийн соёлтойгоор улс төрөө хийх юм боломжийг олгож байгаа. За манай зарим нэг одоо намын листээр анх орж иржсэн улс төрчид маань өнөөдөр энийг үгүйсгэж яриад улс төрийн намуудыг бэхжүүлэх, төлөвшүүлэх, улс төр хийх боломжийг парламентийн зааланд хийх ёстой энэ асуудлыг хоош нь татж байгааг бол би үнэхээр одоо харамсаж байна, гайхаж байна. Би өнөөдөр үнэхээр гайхаж байна. Анх удаа улсын хурл сууж байгаа гишүүний хувьд Монгол улсын үндэсний хэмжээний ийм том намын бүлгийнхэн, ийм том намын хүмүүс ингэж урд урдаасаа бие бие хард суужгаад зөвшөлдслөө гэж хэлээд эргэхдээ ар хударгаар ингэж хуурдгийг анх удаа харлаа.
Энэ бол үнэхээр манай улс төрийн намууд ямархуу хэмжээнд соёлгүй байгаа. Манай улс төрчид ямархуу хэмжээнд хэлсэндээ хүрдгүүг харуулж байгаагийн илрэл оллоо гэж ард түмэндээ бас хэлхийг хүсэж байна. Энэ зөвшөлтлийн ажлын хэсгийг анханаас нь санаачилж, анханаас нь оролцож явсан. Энэ мөчийг хүртэл бас зөвшөлтсөх юм болоо гэж бодож явсан. Өнөө өглөө хүртэл бид нар хугацаан дээр зөвшөлтсөөд эцсийн хэлбрээр бид нар профессионал холимог тогтолцоогоо нийлээд батлна гэдэг итгэл үнэмшлээр орж ирсэн. Харамсалтай та бүхэн маань урдаас нөгөө нүрээ харууллаа. За сөрөг хүчний хувьд яг үүсэн нөхцөл байдалтай холбогдуулан ийм байр суурийг болоо илэрхийлж байгаа. За энэ 7 оны баасан гарагийн хүртэл үндсэндээ Монгол Ардын намын бүлэгт бол итгэж явсан. Зөвшөлтсөл үнэхээр бодитоор үр дүнд хүрнэ гэдэгт бол найдаж байсан. Гэвч одоо ингээд улсын хурлын чуулган дээр энэ Арслан намын тавьж байгаа энэ сонгуулийн холимог тогтолцооны заалт бол олонхын дэмжлэг авч чадаагүй унсан. Энэ асуудал нь өөрөө Монгол Ардын нам одоо бас хэрхэн энэ зөвшөлтслөөс ухарч байгаа удрахгүй үйлдэл гаргаж байгаа юм бэ гэдгийг бол харууллаа гэдэг ийм шүүмжлэг бол сөрөг хүчний гишүүдийн зүгээс хэлсэн. За олонхын бүлгийн гишүүд зарим гишүүд ч гэсэн одоо ер нь бол энэ холимог тогтолцооны заалтыг үндсэн хуулинд оруулах ёстой юм аа гэдэг энэ саналыг бол дэмжиж байгаа гэдгээ бас ингэхүү илэрхийлж байгаа. Тэгвэл Улсын хурлын чуулганы хуралдаан дээр яагаад Ардын намын гишүүдийн энэ зарим нь одоо зөвшөлтслийн ажлын хэсэг дээр одоо ярилцаж тохироод бүлгээрээ шийдсэн асуудал дээр эсрэг санал өгч унгаваа гэдэг тэр Улсын хурлын энэ төрийн байгуултын байнгын орнод дараа Улсын хурлын гишүүн бямц цогт тайлбар өгсөн нь бодооч. За энэ дээр бол Монгол Ардын намын бүлгийн шийдвэр гарсан. Ардсан намтай зөвшөлтсөн бас тийм үү. Ардсан намын тавьж байгаа саналуудыг бас эргэж харъя гэдэг үүднээс бид нэг 7 удаа суралцал зөвшөлтсөн хийсэн. А зөвшөлтийн үр дүн бол Улсын хурл Монгол Ардын намын бүлэгт танилцуулсан. А бүлгээс бол энэ сонгуулийн холимог тогтолцоог дэмжиж гэсэн санал гарсан. Харамсалтай нь одоо бас мушгих байдлаар тийм одоо гишүүд маань сайн ойлгоогүйч байж магадгүй ус нам дугуулах юм байна, намын жагсаалтаар сонгогдох юм байна гэдэг байдлаар одоо бас буруу ойлголт ус нэлээд явчих шиг боллоо. Уг нь бол хүн дугуулах тийм улсын хэмжээний нэг тойрог хүн дугуулна. За аймаг одоо тойрог одоо бас хүн дугуулдаг ийм тогтолцоогоор ийм холимог тогтолцоогоор сонгуул явуулах гэсэн саналыг төрийн байгуулалтын байнгын хүчтэй дэмжсэн байсан. Өнөөдөр чуулганы оролтонд харамсалтай дэмжигдсэнгүй. Энд бол одоо зөвшөлтлөөс Монгол Ардын намын бүлэг ухарсан зүйл байхгүй, харин гишүүд маань бүлгийнхаа шийдвэрийг одоо бас дэмжсэнгүй, бүлгийнхаа шийдвэрийг зөрчсөн юм л одоо үйлдэл болчлоо. За улсын хурлын төрийн байгуулалт байнгын орон дарга бямц цогтын тайлбараас харахад Монгол Ардын нам хэдийгээр бүлэг дээрээ байр суурь нэгтгсэн ч гэсэн за эцсийн мөчид гишүүд бүлгийнхаа шийдвэрээс ийхүү зурж санал өгснөөр энэ санал унлаа гэдгийг хэлж байна л да. Зөвхөн олон нийтийн зүгээс ч гэсэн холимог тогтолцоог бол дэмжиж байсан. За өнөөдөр улсынхаа хэмжээнд нэгдсэн бодлоготой байя гэвэл жижиг одоо мажиртаар тойргийн системээс бид татгалзах ёстой. За дээрэс нь сонгуулаа бид одоо тий шудраг явуулахын тулд мөн л энэ жижиг мажиртаараас татгалзах шаардлага байна. За тийм учраас холимог тогтолцоог сонгуулийн тогтолцоонд оруулж ирье гэдэг энэ санаачлал бол гарсан. А энэ дээр харин гишүүдийн эсэргүүцчихсэн тий эсэргүүцчихсэн гишүүдийн одоо байр суурийг харахад улс төрийн намууд төдийлөн сайн төлөвшөж чадаагүй байгаа энэ үед намын даргад ойр хүмүүс ч юм уу намдаа арай илүү санхүүжилт өгсөн дэмжлэг үзүүлсэн тий хүмүүс тухайн намын гишүүд намын жагсаалтад орж сонгогдох ийм одоо сөрөг талтай. За урд нь нэг удаа холимог тогтолцоогоор бас яг энэ сонгуулийг явуулжсэн шүү дээ хувь тэнцвэрлэх маягаар хувааж. А тухайн үед Монгол Ардын хувьсгалт намаас 11 суудлыг улсын хурлд авч орж ирсэн байдаг. За эдгээр суудлуудын цөөнгөө намын жагсаалтаар орж ирсэн гишүүд байдаг. За ер нь бидэнд нэг ийм л туршлага байгаа учраас энэ туршлага дээр үндэслэж гишүүд бол олонтаа тайлбарлаж байсан. А гэтэл яг энэ удаагийн энэ холимог тогтолцоог ямар одоо байдлаар оруулж ирсэн бэ гэхээр гишүүдэд нь тухайн намын жагсаалтын дотор байсан гишүүдэд нь бас давхар санал өгөх маягаар тий хүндэн санал өгөх маягаар оруулж ирсэн нь илүү шударга санагдж байсан л да. За гэвч харамсалтай нь энэ улсын хурлын 28 гишүүн Монгол Ардын намын бүлгийн 28 гишүүн татгалзсанаар энэ одоо санал дэмжигдсэнгүй. Харин нөгөө үлсэн ерөнхий сайд танхимаа өөрөө бүрдүүлдэг засгийн газрын гишүүдийг огцруулах чиглэлийн асуудлыг ерөнхий сайд өөрөө одоо мэдж ерхийлэгч болон улсын хурал танилцуулснаар шийдвэрлэх ийм боломжтой бас энэ бол бас нэлээд том дэмжлэг гэж харж байна. За ер нь бол Монгол улсын хувьд сүүлийн 27 жилд 15 засгийн газар огцорсон байдаг. За нэг засгийн газрын дундаж хугацаа нь 1.7 жил нийтдээ 300 орчим сайд
27 ерөнхий сайдын хугацаанд аль паасан байдаг байна л да. Тэгэхээр энэс харахаар Монгол улсад засгийн газар нь ямар тогтворгүй ажиллаж ирж вэ гэдгийг бол харжлахаар байгаа. За хоёрдугаар засгийн газар ийм тогтворгүй дөнгөс 1.7 жилийн настай байна гэдэг нь төрийн бодлого залхамж халаатай явах төрийн одоо аливаа ажил тийм ээ цалгардахгүй байх тууштай байх гэх мэт энэ бүх одоо асуудал сүрэг нөлөө учруулж байгаа учраас энийг бол зайлшгүй засах шаардлагатай гэж үзсэн. За ер нь бол бас энэ санал хоёрдугаар хилцүүлгийн үед унсан мэсник ардсан нам босгож ирсэн нь бас үнэхээр ардсан намын хувьд гавья гэж бас хэлэх хэрэгтэй байх гэж бодож байна л да. Тий. Ер нь бол энэ заалтыг бол бас унгаарчихсан байсан. А тэгэд ардсан нам бол зөвшөлтслийн явцд бол одоо хоёрдугаар хилцүүлгийн дараа үндсэндээ яг тэр гурван зарчмын том саналтайгаар үлдсэн. За энэ үеэр бол одоо журмын хуулиндаа улс их хурл ахиж өөрчлөлт оруулад үндсэн хуулийн одоо энэ үндсэн хуулинд орж байгаа заалтууд унсан болвол дахиж одоо гишүүдийн олонхын саналаар босгож ирэх ин өөрчлөлтийг бол энэ даруй хийгээд за улмаар яг энэ хуулийн хадагуу бол энэ заалт ингэж одоо хоёрдугаар хилцүүлгийн төгсгөлд бол босч ирсэн. За ингээд бол ингээд эцсийн мөчд ямар ч байсан үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд ороод бол батлагдаад явла. За ер нь бол энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг хилэлцэх процесс бол за мэдээж одоо том зургаар харах юм бол бүхэл бүтэн 160 үргэлжилсэн. За өнгөрсөн баасан гарагт бол өглөө 10 цаг чуулганы хуралдаан эхлээд за орой 16 цаг өнгөртөл бол тасралтгүй 8 цаг улс их хурал зөвхөн энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудлаараа хилсэж байгаа гэх хөө баталж Монгол улсын одоо энэ түүхэнд бас нэгэн шинэ хуудсыг бол нээж байна л да. За мэдээж сөрөг хүчин бол одоо өөрсдийнхэн саналууд ингээд унтсан учраас энэ үндсэн хуулийн хилцүүлэгт бол оролцохгүй гэдгээ мэдгдсэн. За улсын хурлын гишүүн үүндэр нэмээд баасан хуу бас энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг эсэргүүцэж одоо надтай зөвшөөрлөө гэе. Өнөөдөр Монгол Ардын хувьсгалт намыг би парламентд төлөөлөөд судал аваад ингээд их хурлын гишүүн болоод байж хахад бүх нам эвсэлтэд зөвшөөрлсгүй тэл намайг одоо зөвшөөрлсөн ажлыгсэлд оруулаагүй гэдэг энэ шалтгаанаар бол мөн одоо чуулганы хуралдааныг ингээд тус тус орхиж гарсан. Ингээд эцсийн мөчд бол үндсэн хуулийн энэ нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулиар цахимар болон одоо гараар энэ санд хураалтыг явуулж болно гэж одоо заасан байгаа. За энэ дагуу улс их хурлын дарга бол одоо гараар энэ санд хураалтыг тоолж явуулъя гэдэг энэ саныг гаргаад их хурлын гишүүд бол одоо бас гараа өргөж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг дэмжиж байгаагаа илэрхийлсэн. Чуулганы хуралдаанд 64 гишүүн оролцсон. За ингээд 64 гишүүний 100% саналаар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл батлагдсан юм а. Бид үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд нам, улс төр, бүлгийн ашиг сонирхлоос ангид зөвхөн Монгол улс, Монголын ард түмний язгуур эрхчлэгт нийцэж байх тулгуур зарчмыг баримталсан. Түүнчлэн одоо л өөрчлөхгүй бол оройтон өнөөдрийг алдвал маргаашийн өмнө хариуцлах хүлээн бид хийхгүйгээр хин хийнэ гэж хүлээж суухай гэсэн итгэл үнэмшлээ мөрдөг болгосон. Өнгөрсөн бол сургамж, өнөөдөр бол боломж, маргааш харин бэлэг гэж Махатма Ганди хэлсэн байдаг. Тиймээс өнгөрсөн сургамжаа цэгнэн дүгнэж, өнөөгийн түүхэн боломжийг алдалгүй ашиглаж, маргаашийнхандаа бэлэг барьна гэж барих ёстой гэж бид үздэг юм аа. Монгол улсын үндсэн хуульд оруулсан энэхүү томоохон нэмэлт өөрчлөлт төр доктортой төмөн амглан, засаглан тэнцвэртэй шүүхэн хараатус нутгийн удирдлагын тогтолцоон зөв болж төр зэгцрэх их өөрчлөлт авчирна гэдэгт эргэлзэхгүй байна. За энэ удаагийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийн одоо ирээдүйн үр дүнгийн талаар улс их хурлын дарга ийхүү одоо бас хэлсэн үгэндээ тодтогч хэлж байна. Тэгвэл яг энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл батлагдсантай холбогдуулаад өнгөрсөн 7 өдрийн өсөлөөрөөс зарим гишүүд яг энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг одоо хэрхэн дүгнэж байгаа юм бэ гэдэгт өөрсдийн байр сууриа илэрхийллээ. Тэгэхээр энэ улс их хурлын гишүүд ямар байр суурийг энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбогдуулан илэрхийлж байна вэ гэдэг яриаг одоо үзье. Шүүх засаглал, гүйцэтгэх засаглал, тий, хууль тогтоох байгууллага гэсэн энэ төрийн засаглалын гурван хэлбэрийн тэнцвэртэй байдлыг хангахад нэлээд тийм дорвитой өөрчлөлтүүд орсон гэж ингэж бодож байгаа. Зайшгүй одоо дурдж хэлэх зүйл бол одоо иргэдийн маань бухимддаг давхар дээлээ тайлж чадлаа. Нөгөөтэйгүр мэрэгжлийн засгийн газар бүрдэх бололцоо цааталт нь бүрдэж байгаа гэсэн үг. Их хурлын гишүүн болгон сайд болно гэхгүйгээр тухайн мэрэгжил дээр үнэхээр мэрэгжлийн хүнийг тавих юм бол энэ салбаруудын мань ажил урагшлах ийм том бодит болцоо бол бүрдчихэж байгаа маа. Нөгөөтэйгүр байгалийн баялагийг жинхэнэ утгаараа одоо ард иргэдийн хяналтанд дор байлгах энэ асуудлыг бас шийдэж өглөө. Бидний гол эмзэглэж байгаа юм юу гэхээр
үндсэн хуулийн одоо нэмэлт өөрчлөлтийг хаанх хэлцэж эхлэхээс эхлээд хууль зөрчсөн. Тэгээ одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт урлагч ормын тухай хуулийг удаа дараа зөрчлөө. Процесс юм аш олон алдаанууд гарглаа. За орж байгаа нэмэлт өөрчлөлт яг өнөөдөр жишээ нь улс орны нийгмийн дэсэгт одоо үр нөлөөхөөр яг ямар өөрчлөлт орч байгаа тий. Яг одоо энэ ингээд улс орны эдэсхийг сайжруулахад одоо улс орны хөгжилд хэрэг болно гэсэн тийм одоо үндсэн хууль өөрчлөлт бол орж чадсангүй шүү дээ. Гэрэлтэй гэгээтэй гэж бодож исэн гайгүй ганц нэг залтууд бүгд хасагдсан. Аа тэгээ зүгээр л одоо үндсэн хуулинд нэг нэмэлт өөрчлөлт оруллаа гэдэг нэр зүүх гэж тий. Үндсэн хуулийг өөрчилсөн гэдэг улс төрийн одоо хожоо олох ийм л алхам боллоо. За улсын хурлын гишүүдийн хувьд бол янз бүрийн байр суурийг илэрхийлж байна. За мэдээж хэрэг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг анх тавьж исэн зорилгодоо 100% хүргэж одоо баталж чадаагүй ч гэсэн ямар тач одоо шаардлагатай гол гол томоохон өөрчлөлтүүдийг тусгаад ийхүү баталж чадлаа. За энэ бол яа харахгүй энэ парламентийн хувьд одоо түүхэн гавья түүхэн үйл явдал гэж нэрлэхээс өөр аргагүй. За ийхүү одоо батлсан үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг өөрчлөгдсөн үндсэн хуулиа бид одоо 2020 оны 5 дугаар сарын 25-ны 12 цагаас эхлээд мөрдөд явах хэвээр улс орон даяар. За тэгэхээр хэдхэн сарын дараагаар тийм ээ мөрдөгдөж эхлэх үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд яг юу юуг одоо тосгоч ба ямар ямар өөрчлөлтүүдийг оруулад батлаа гэдэг илүү одоо дэлгэрэнгүй мэдээлэл үзэгчдээс өгөх хэрэгтэй авах гэж бодож байна. Түрүүн хэлсэн үндсдээ дөрвөн багц асуудал байгаа. За энэний хамгийн ихний багц асуудал нь бол парламентын ардчлалыг төлөвшүүлэх, за ард түмний засаглах эрхийг хангахтай холбоотой нэмэлт өөрчлөлт байгаа. За энэ дээр бол хамгийн ихний асуудал өмчтэй холбоотой асуудал байгаа. Урд нь бол Монголын иргэн дүмслүүлсэн газар түүний одоо газрын хэвлэлд байгаа бүх баялаг энэ бүх зүйл бол төрийн өмч байна гэж заагаад өчгсөн байдаг бол за энэ удаагийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр төрийн нийтийн өмч байна гэж зааж өгсөн. За дараагийн энэ хэсэг дээр онцлох нэг зүйл бол улсын хурлын ээлж чуулган хагас жил тутамд нэг удаа 50-аас доошгүй ажлын өдөр чуулдаг байсан бол одоо хагас жил тутамд нэг удаа 75-аас доошгүй өдөр чуулгаар үндсэн хуулинд өөрчлөлт оруулсан. За мөн хурлаанд оролцсон гишүүдийн олонхын саналаар асуудлыг шийдвэрлэнэ гэж өмнө нь одоо үндсэн хуулинд заасан байсан бол одоо улсын хурлын нийт гишүүдийн олонхын саналаар хуулийг эцэлсэн батлана гэж зааж өгсөн. За энэ нь бол улсын хурлын гишүүдийн оролцоог илүү нэмэх асуудалд бас илүү одоо улс хуртаа хандах ийм бол боломжийг олгож байгаа. Дараагийн нэг асуудал бол улсын хурлын гишүүнийг эгүүлэн татах тухай асуудал байгаа. Энэ бол энэ удаагийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн нэг том дэвшил гэж өнөөдөр бас дүгнэж байна. За урд нь бол улсын хурлын гишүүн гэмт хэрэг үйлдсэн түүнийг нь одоо газар дээр нотлох баримттайгаар одоо байрсан бол тухайн одоо улсын хурлын гишүүнийг эргүүлэн татна гэдэг ийм агуулга бүхий заалт байсан. За тэгвэл энэ удаад бас улсын хурлын гишүүн тангарагаасаа няцаж үндсэн хууль зөрчсөн бол түүнийг эргүүлэн татаж болох тухай энэ удаагийн үндсэн хуулинд бас зааж өгсөн байна л да. Яг энэ заалтын хувьд бол үндсэндээ хамрах цар хүрээг нь бол нэлээд томсгож өгч байна гэж ойлгож байна л да. Зөв нь бол тодорхой яг ингээд үйлдэл дээр нь бариад нотлох баримттайгаар ингээд гэмтэр үйлдэж байгаа тогтоох юм бол эргүүлэн татдаг бас. За энэ удаад үндсэн хууль зөрчсөн бол гэдэг чинь өөрөө үндсэн хуулийн дээр одоо байгаа тэр олон зүйл заалтаар одоо ямар нэгэн байдлаар их хурлын гишүүн одоо хууль зөрчсөн болвол түүнийг эргүүлэн татах асуудлыг ярина гэдэг нь өөрөө их хурлын гишүүнтэй болгоод үүний цаана бол мэдээж нөгөө их хурлын гишүүний одоо хариуцлага илүү дээшилж байгаа юм асуудал. Одоо жишээ нь өнөөдөр дарамтгүй гишүүн гэхэд чуулганы хуралдаа суудгүй юм байх жишээтэй. За энэ бол бас үндсэн хуулийн дээр улс их хурлын гишүүн чуулганы хуралдаанд одоо суух ёстой гэдэг ч юм уу ард түмнийг төлөөлөх ёстой гэж залт байна шүү дээ. Тэгэхээр энэ бол магадгүй одоо энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт мөрдөгдөд эхлэх юм бол шинэ арга хүүг гишүүндэр бол эргүүлэн татах асуудал бас хөндөгдөж болно л гэж ойлгож болох байх. За дараагийн нэг чухал асуудал ер нь бол тухайлбал улсын төсөв гэх мэт одоо ийм томоохон баримтчгууд орж ирэхээр маш их өөрчлөлт гарч засвар ордог. За тэгвэл улсын төсвийг хилцэн батлахдаа төсвийн орлого зарлагын бүтцийг болоо өөрчилж болно улсын хурл дээр. За ингээдтэй засгийн газрын өргөн мэдүүлсэн төсвийн зарлагын болоо алдагдлын хэмжээг нэмэгдүүлж болохгүй гэж бүр үндсэн хуулинд зааж өглөө.
За ингэснээр бол улсын төсвийн зарлагыг нэмэхгүй байх юм боломж бас гарч ирж байгаа. За дараагаар нь хөгжлийн бодлого төлөвлөлт тогтвортой байна гэдгийг бас үндсэн хуулинда тусгаж өглөө. Манай ч одоо маш том том бодлогууд гардаг боловч тэрийгэ тууштай мөрддгөө залгамж чанар байдгүйгээс болоод өнөөдөр улсын хөгжилд бас нилээдгүй саад дотор үүсч ирсэн. Тэгвэл энэ алдааг бүр засгийн тулд үндсэн хуулинда тогтвортой бодлогын асуудлыг ийхүү оруулж өгсөн байгаа. За дараагийн нэг асуудал улсын хурлын гишүүний 4-1-ээс доошгүй хянан шалгах төр хороо байгуулах санал тавих юм бол улсын хурл дээр энэ хянан шалгах төр хороог тодорхой нэг асуудлаар байгуулж болно гэдэг энэ зүйл залт байна. За өөр нэг асуудал бол улсын хурлын сонгуулийн журмыг хуулиар тогтооно. За улсын их хурлын ээлж сонгууль явуулахын өмнөх 1 жилийн дотор улсын хурлын сонгуулийн тухай хууль батлах, түүнд нэмэлт өөрчлөлт оруулахыг хориглоно гэж бол бас зааж өгсөн байж байгаа. Энэ дээр нөгөө нэг холимог тогтолцооны асуудлыг уулын үндсэн хуулийн одоо нэмэлт өөрчлөлтөн дээр яг хуулийн дээрээ тусгаж өгье гэдэг санал орж ирсэн боловч харамсалтай нийц юм учраас унсан ба. За өөр нэг онцлог зүйл залт бол ерөнхийлөгч улсын хурлын гишүүн засгийн газар хууль санаачлах эрх хэдлэх бөгөөд за энэхүү эрхийн хүрээ хязгаарыг хуулиар тогтоож өгнө гэсэн залт гэж байгаа. За ерөнхий засгийн газрын гишүүд хууль заснаар улсын их хурлд ажиллаа шууд хариуцч тайлгнадаг бусад байгууллагын бүрэлдэхүүнийг томилох, өөрчлөх, огцруулах гэдэг асуудал урд нь байсан. За тэр шинэ хувилбараар бол ерөнхий сайд хууль заснаар улсын хурлд ажиллаа шууд хариуцч тайлгнадаг бусад байгууллагын бүрэлдэхүүнийг томилох, өөрчлөх, огцруулах гэж оруулж гисэн байж байгаа. За өөр энэ хэсэг дээр онцлох залт нь улсын намын тухай асуудал байгаа. За нам үндсэн хуулийн 16 дугаар зүйлийн 10 заасын дагуу байгуулагдж улсын хэмжээний бодлого төвшүүлж ажиллана гэж байгаа. За 19-ийн 2 дээр бол намыг Монгол Улсын сонгуулийн эрх бүхий иргэдийн 1% доошгүй тооны иргэн эвлэлтэнд нэгдэж байгуулна гэж байгаа. А нам байгуулах босго бол бас арай өндөр болж орж ирж байна гэж энгийнээр бол хэлж байгаа. Одоо бол 800 хүний гар хүрэх цуглууллаад тэгээд дэж хөхөд бүртгүүлчих юм бол улс төрийн нам болчдаг. Одоо ингээд нэг хүний нам мам гээл одоо гадар маш их шүмжил бол байдаг шүү дээ. Энэ ер нь бол бас улс төрийн намуудыг анх байгуулагдахаас нь эхлээд одоо бас харилцагтай байя гэдэг бас энэ зарчмын том өөрчлөлт орж байгаа юм л та. За сонгуулийн насны нийт иргэдийн 1% гэхлээр бол үндсэндээ өнөөдөр Монгол улсын сонгуулийн насны иргэд гэхэр нь 2 сая орчим байна. Монгол улсын нийт хүн ам 3.2 сая гэж тооцогд. За тэгэхээр 2 саяын одоо 1% нь бол нэг 20 мянга орчим байх жишээтэй. За ингээд 1% гэхэлэр мэдээж энэ бол ингээд Монгол улсын хүн ам нэмэгдэх тусам энэ 1%-ийн таа бол мэдээж өөрчлөлттэй явсан бол ойлгомжтой. Тэгэхээр нэг 20 мянган хүний гэхдээ энийг бол бас хатуу зааж өгөөгүй үндсэндээ дэмжигчтэй бол улс төрийн нам байгуулж болно гэдэг ийм залтыг бол үндсөлд оруулчих гэж байна. За дараагийн нэг том чухал өөрчлөлт бол гүйцэтгэх эрх мэдэл дээр орж ирж байгаа. За гүйцэтгэх эрх мэдэл буюу засгийн газрыг тогтвортой ажилуулах өөрчлөлт бол энэ үндсэн хуулийн одоо нэмэлт өөрчлөлтийн амин чухал хэсэг гэж нэрлэж байна. Түрүү хэлсэн Монгол улсад засгийн газар нь маш тогтворгүй ажиллаж ирсэн учраас энэ заалтыг оруулах одоо зайшгүй шаардлага үүсэн гэж. За үүнээс гадна засгийн газар өнөөдөр улсын хурлд барьцаалагдсан байдлаар ажиллаж ирсэн. За энэ нь бол засгийн газар мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх, тууштай ажиллах, тийм ээ, тогтвортой байхад бас сөрөг нөлөө үзүүлж ирсэн. За тийм учраас засгийн газар ерөнхий сайд гишүүдээс бүрдэн, за ерөнхий сайд болон засгийн газрын дөрөвс илүүгүй гишүүн улсын хурлын гишүүний албан тушаалын тушаалыг хавсарч болно гэж зааж өгсөн. Энэ бол дөрвөн гишүүн давхар дээлтэй байж болно гэсэн үг. За дараагийн нэг чухал заалт бол өмнө нь Монголын ерөнхий сайд засгийн газрын бүтц зөрчилтгөн түүнд өөрчлөлт оруулах саналаа ерөнхийлөгчдөд зөвшөлдсөд улсын хурлд өргөн мэдүүлнэ гэж байсан. Тэгвэл шинэ хувилбараараа улсын хурлд олонхын судал авсан нам эвслээс нэр дэвшүүлсэн хүнийг альц нам эвсэл олонхын судал аваагүй бол хамгийн олон судал авсан нам эвсэл бусад нам эвслэлтэд зөвшөлдсөд олонхыг бүрдүүлж нэр дэвшүүлсэн хүнийг за бусад тохиолдолд улсын хурлд судал авсан нам эвсэл зөвшөлдсөж олонхыг бүрдүүлж нэр дэвшүүлсэн хүнийг ерөнхий сайдар томилсон саналыг ерөнхийлөгч 5 хоногийн дотор улсын хурлд оруулна гэж зааж өгсөн байж байгаа. За өөр нэг чухал заалт Монголын ерөнхий сайд засгийн газрын бүтц зөрчилтгөн түүнд өөрчлөлт оруулах тухай хуулийн нэслийг ерөнхийлөгчдөд зөвшөлдөд улсын хурлд өргөн мэдүүлнэ. За ерөнхий сайд энэ асуудлыг ерөнхийлөгчдөд 7 хоногийн дотор зөвшөөрч чадаагүй бол улсын хурлд өөрөө өргөн мэдүүлнэ гэж оруулж ирж байгаа. За мөн засгийн газрын гишүүнийг улсын хурл ерөнхийлөгчд танилцуулснаар ерөнхий сайд томилж чөлөөлж огцруулна. Засгийн газрын гишүүн улсын хурлд тангараг өргөнө гэж зааж өгсөн байна. За энэ бол хамгийн чухал нь байгаа тийм ээ. Урд нь бол ерөнхий сайд оруулж ирдэг засгийн газар бүх сайд нарыг нэг бүрчлэн одоо асуулт асууж, тий, хариулт авч
아, 되게 нэг бүрчлэн тамилдаг юм байсан. Тэгэхээр энэ нь бол нөгөө засгийн газар улсын хурлд барьцаалагддаг хамгийн одоо гол нөлөөллийг үүсгэдэг байсан бол өнөөдөр ерөнхий сайд өөрөө засгийн газрынхаа гишүүдийг тамилдаг чөлөөлдөг болсноро ерөнхий сайд засгийн газрын тэргүүн нөрөө хариуцлагаа хүлээгээд явах улсын хурлд барьцаалагдахгүй байх ийм боломжийг бий олгож өгнө гэж үзсэн байж байгаа. За өөр нэг энэс чухалчлах зүйл нь ерөнхий сайд огцрол засгийн газар бүрэлдэхүүнээр огцорно гэж зааж өгсөн байна. За мөн ерөнхийлөгчдөр бас шин зүйлүүд орж ирсэн байгаа. За өмнө нь ерөнхийлөгчөөр 45 нас хүрсэн сүүлийн 5-аас доошгүй жилийн хоорондоо байнга оршин суусан Монгол Улсын уугуул иргэний 4 жилийн хугацаагаар сонгогдлог байсан бол одоо үндсэн хуулинд өөрчлөлт оруулснаар ерөнхийлөгчөөр 50 нас хүрсэн сүүлийн 5-аас доошгүй жилийн хоорондоо байнга оршин суусан Монгол Улсын уугуул иргэний 6 жилийн хугацаатаагаар зөвхөн нэг удаа сонгоно гэж одоо оруулж ирж өгсөн байгаа. Тэгэхээр одоо 50 нас хүрсэн Монгол Улсын иргэн нэг удаа ерөнхийлөгчөөр 6 жилийн хугацаатаа суух ийм одоо шинэ хуулиараа ийм болж гарч ирж байна. Тэгээ энэ дээр нэмээд хэлэхэд ер нь бол бас нэгэнт ерөнхийлөгч ингээд нэг удаа сонгож байгаа юм чинь улсын хурлаасаа сонгодог байя гэдэг бас арслан намын тавьсан санал одоо ер нь бол нэлээд чухал байсан л та. Илүү сонгодог парламент руугаа явах юм бол одоо нөгөө эрх мэдлийн хуваарлалт одоо илүү тэгш болж ирнэ. За өнөөдөр гэхэд одоо 100 орчим хуулиар Монгол Улсын ерөнхийлөгчд эрх мэдэл өгсөн байна гэдэг ийм судалгаа хийсэн юм байна л. За ингээд ерөнхийлөгч, ерөнхий сайд хоёрын эрх мэдэл бол үндсэндээ ингээд зөрчилддөг. Тэгээд төрийн бодлого докторгүй байдаг. Энэ асуудлууд одоо өнөөдөр хүртэл ингээд үргэлжлэл яваад байна л та. Тэгээд энийг уг нь цэглэхийн тулд энэ ерөнхийлөгчийг одоо парламентаас сонгодог болох зарим эрхүүдийн одоо хасах одоо дагалдах хуйлуудаар ийм одоо зориг байсан боловч харамсалтай нь ингээд энэ асуудал бол үндсэндээ анханасаа хөндөгдөж орж ирээгүй гэдэг энэ шалтгаанаар бол ямар ч байсан үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд бол сууж чадсангүй л дээ. Тэгэхээр дараагийн нэг багц асуудал бол яг харахгүй энэ шүгцсэглэн хараат тус байдлыг одоо дэвшлүүлж бэхжүүлэхтэй холбоотой үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн одоо төсөлд туссан ийм заалтууд байна. За шүүхийн ерөнхий зөвлөл гэж байгууллага бий. За өнөөдөр яг энэ шүүхийн асуудлыг хариуцдаг. За энэ шүүхийн ерөнхий зөвлөлийн одоо бүрэлдэхүүнд бол нэлээд өөрчлөлтийг бол хийж байна. За одоо бол 5 гишүүнтэй. За тэгвэл одоо энэ батлагдсан үндсүүлийн нэмэлт өөрчлөлтийн төслөр бол 49-5 дээр ингэ зааж өгсөн. Шүүхийн ерөнхий зөвлөлийн гишүүдийн 5-ыг шүүгчид дотроос сонгож, за бусад 5 гишүүнийг нээлттэйгээр нэр дэвшүүлж томилно. За тэдгээр нь 4 жилийн хугацаагаар зөвхөн нэг удаа ажиллах уугаад зөвлөлийн даргаыг гишүүд дотроос сонгоно. За шүүгчийн хараат тус байдлыг хангахтай холбоотой зөвлөлийн үйл ажиллагааны тайланг улсын дээд шүүхэд танилцуулна. Зөвлөлийн зохион байгуулалт үйл ажиллагааны журам бүрэлдэхүүн тавигдах шаардлага томилох чармайг одоо органик хуулиар зохицуулна гэж заасан. За мөн энэ дээр орсон нэг шин зүйл залт гэх юм бол нэмэлтээр орсон. За энэ 49-6 дээр хууль заасан үндслэл журмын дагуу шүүгчийг албан тушаалаас нь төтгөлзүүлэх, огцруулах болон сахилгын бусад шийтгэл ноогдуулах чиг үүрэг бүхий шүүхийн сахилгын хороо байгуулж ажиллана. За энэ одоо эрх зохион байгуулалт үйл ажиллагааны журам бүрэлдэхүүн тавих энэ шаардлага томилох журам зэргийг нь одоо хуулиар тогтооно гэж ойлгож томьёолж оруулсан байна. За ингэснээр бол одоо шүүгчнэрт хариуцлага тооцдаг ийм механизм бол ажиллаж эхлэх нэ. За ингэхээр шүүгчд одоо ашиг сонирхлын зөрчилтөд шийдвэр гаргахгүй байх энэ шударга шүүх иргэдийн хүсэж байгаа энэ одоо тогтолцоо бол бүрдэх ийм том боломж бол үндсэндээ нэгдэж байгаа. За дээрэс нь шүүхүүдийг бол дагнсан хэлбрээр байгуулж болно гэдгийг үндсэн хуулинд ингээд оруулад өгчөж байна. За ингээд ер нь бол шүүх бас хараат бас шударга ажиллах бас энэ заалтууд одоо ингэж орж батлагдсанараа маш том боломж нэгдэж байна. Энэ бол мэдээж одоо ихний алхам гэж ойлгож байна. За ингээд үндсэн хуулиндээ ямар ч байсан энэ суурь одоо өөрчлөлтийн зарчмуудаа суулгаад өчгөлөр за бусад энэ шүүхийг хараат бас болгох чиглэлийн одоо асуудлыг бол бусад хуулиараа ингээд зохицуулаад явж болно гэдэг дээр өнгөрсөн зуны төршид бол залуу хуульчид энэ судлаачид бол бас идэвхтэй дуугаар илэрхийлсэн л дээ. Энэ бол бас хамгийн их маргаантай хэсэг байсан шүү дээ, тийм ээ. Нийлэн ч удаан яригдсан. Тийм. Ер нь бол бас энэс илүү дээр боловсруулсан хөлбөрч гэсэн байсан л та. Тэгэхээр энэ бол үндсэндээ хасагдсаар байгаа л ямар ч үсэн. Анх бол ерөнхийлөгчд зүгээр л одоо шүүгчдийг уламжлана л гэдэг байдлаар орж ирсэн шүү дээ. Тэгээд хилцүүлийн явцад бол уламжлаад ерөнхийлөгч батламжлана гэдэг байдлаар эцсийн мөчд бол батлагдсан, тийм ээ. Тэгэхээр яг мэдээж шүүх маань бас яг тэр субъектэс бас хараат
байх л нэг энэ асуудал маань одоо цааш үргэлжлэл явах болж байна л да. Тэгтээ яг шүүхэн ерөнхий зөвлөлийн ингээд тоо зааж өгөөд статусын бас арай өөрчлөлтчөөр энэ дээр болгоол бас ач холбогдол нь байна гэж тайлбарлаад байгаа шүү. Тийм энэ бол бас энэ хуулийн дээр ийм өөрчлөлт орчиж байгаа учраас одоо энэ маань өөр яг энэ харагдсан шүүхтэй холбоотой нэг том дэвшлээ гэж тайлбарж болохоор байгаа. За дөрөвдүгээр багц асуудал бол үндсэндээ нутгийн удирдлагатай холбоотой үйлсүүлийн нэмэлт өөрчлөлтүүд байна. За энэ орн нутгийн ер нь эрх мэдлийг одоо ер нь бас нэмэгдүүлэх шаардлагатай байна үндсэн хуулиар. За өнөөдөр хотын статустай болох ёстой. Маш олон одоо аймгийн төвүүд бол байдаг. За энийг ч гэсэн одоо тухайн одоо аймаг орн нутгаа сонгогдсон их хурлын гишүүд за тухайн аймаг орн нутгийн удирдлагууд ч гэсэн одоо улсын хурлын төвшөнд бас өнгөрсөн хугацаанд ярьж тавьсаар ирсэн. За жишээ нь одоо Дархан Эрдэнэт хот гээд бид нэр яриад сурцсан боловч тэр маань өөрөө бол үндсэндээ яг Монгол улсын нэг аймгийн хэмжээнд байдаг. За ингэхэр улсын төсвөөс санхүүжтгээсээ эхлээд ер нь бол ингээд хараат байгаад байгаа нь өөрөө тухайн одоо энэ хотын статусаар хөгжих нь боломжинд нь бол тодорхой хэмжээнд бас хязгаарлалт болчиход байна. Тэгэхээр энийг бол жишээ нь одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт төр шийдэж өгсөн баг. За энэ хүү гурван парламент дамжиж яригдсан үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг энэ удаад зандаж зэрийн хэрэгүүлсэн парламент бол хийж чадлаа. За яа харахгүй түрүүн тоймын явцдаас олон удаа дурдсан энэ бол түүхэн үйл явдал маш том одоо ажлын ард энэ удаагийн парламент бол гарч чадлаа. Анх бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг ярьж эхлэхэд ер нь энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт батлагдах уу гэдэг асуудал яригдаж ер нь олон нийтийн зүгээс барагч одоо баталж чадахгүй байх та гэдэг ийм хандлага ч гэсэн явж байсныг бас хэлэх хэрэгтэй. За энэ донд ерөнхийлөгч хориг тавилаа. За мөн дээрэсэн улсын хурлыг тарах асуудал ч бас нэг удаа яригдлаа гэх мэтэр үнэхээр энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн одоо батлах үйл явц өөрө тун амаргүй ийм үйл явц байлаа. За түүхэн бас нөхцөл байдал үүссэн байсан гэдгийг онцолж хэлэх хэрэгтэй. Монгол Ардын нам энэ удаагийн парламентд үнэн хөдөлгөө болгох уу? 65 суудлыг бол авч орж ирсэн. За яг энэ үе дээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийж чадсан нь өөрө Монгол Ардын намын хувьд одоо ард иргэдэд амласан өнгөрсөн сонгуулийн нэг том амлалт байлаа. За дээрэс нь миний хувьд юу гэж бодож байна гэхээр энэ удаагийн парламентыг толгойлж ажиллаж байсан зандаж тэр гэдэг хүний үүргэр ойл энэ бас их байсан гэдгийг бол хэлэх хэрэгтэй. А хов улс төрчийнхаа хувьд улсын хурлын дарга зандаж тэрийн хувьд ер нь бол сөрөг хүчнтэй ч тэр эрх баригч намтаач тэр тийм ээ а ерөнхийлөгчтэй ч тэр ялгаагүй а дундыг барьсан ийм хувилбараар ажиллаж чадсан болов уу гэж бас бодож байна. За хитрхи бас одоо юу гэдгийг тулгын шаардах замаар явсан бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт бас хийгдэхгүй байсан. А тийм учраас эвийг нь олох маягаар гэдэг юм уу те зөвшөлтслийг одоо үүсгэх тал дээр маш сайн ажиллаж чадсан учраас энэ удаагийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийж чадлаа. Үүнээс гадна сонгуульд өгсөн энэ үед бол бас үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийхэд тийм ч амаргүй байсан байх гэж бодож байна. За яагаад гэвэл сонгуульд өгөх үед бол янз бүрийн одоо ямар ч асуудлыг тийм ээ улс төрийн өнгө аясаар харах, улс төрийн өнгө аясаар шийдвэр гаргах байдлыг таван галдаг. Ийм хүнд хэцүү нөхцөлд бол бас үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийж чадсан нь яа харахгүй энэ парламентыг толгойлж авсан энэ зандан шатар гэдэг хүнтэй холбоотой гэж бол хэлхээс өөр аргагүй л байна. Тэг яг хөө зүгээр энэ дээр сөрөг хүчний зүгээс бол мэдээж сэтгэл хангалуун бус байгаа. За тэдний тавьсан саналууд бол ингээд олонхын дэмжигдэж чадсангөө. А ер нь бол яг хөө үндсэн хуулийн энэ нэмэлт өөрчлөлтийг ингээд нэг хийх юм бол 8 жил ахаад одоо үндсэн хууль нь гар хүрэхгүй гэсэн ийм одоо хууль, журмын хуулиар бол байгаа. А энэ журмын хууль бол ердийн хууль. А тэгэхээр магадгүй одоо жишээ нь энэ арс намынхны хэлээд байгаа шиг энэ журмын хууль 8 жил гэдэг энэ тоог өөрчлөөд ахад үндсэн хуулийн одоо нэмэлт өөрчлөлтийг хийж болно ч гэдэг ийм зүйлийг одоо эхнээс бас яриад эхэлсэн байна л да. Гэхдээ нөхцөл байдал цаг үеийн өөрөө яг тэгж тарах уугүй юу? За магадгүй одоо дараагийн парламент энэ үндсэн хуулийг ахад хүндэх асуудал яригдах юм болвол за тэр үед одоо энэ одоо нам хэвслүүдийн улсын хурлын суудлыг бүрдүүлж байгаа харилцаа ямар байх вэ? За эндээс одоо харьцаа ямар байх вэ? Эндээс одоо яг ойлголцолт хүрээд ингээд явах уу гэдэг маань өөрөө маш эргэлзээтэй юм асуудал та. Тэгэхээр үнэхээр магадгүй одоо хамгийн таатай цаг үеийн энэ өрөмтгөө олонх суудл нэг нам авсан байгаа тохиолдолд энэ үндсэн хуулийн чухал баримтчгийг бол ингэж одоо батлах нь боломж өөрөө бол илүү байдгийн байна гэдэг нь эндээс ч гэсэн харагдаж байгаа хэйг бол
үгсэхгүй л дээ. Тэгэхээр ямар ч байсан дараагийн парламентын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг магадгүй ярилаач гэсэн зөвшөлтөлд хүрч энэ өөрчлөлт өөрөө явах уугүй юу гэдэг асуудал бас маш том эргэлзээ дагуулалал ингээл үлдчихэл байна л да. За үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт орсонтой холбоотойгоор бас тодорхой хуйлуудад өөрчлөлт орох ёстой болж байна. За тэгэхээр одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг ямар ч гэсэн одоо 100% биш юм а гэхэд тодорхой акц дэвшилтээр бид баталж чадлаа. Хамгийн гол нь одоо баталсан хуулиа бид мөрдөх хэрэгжүүлэх явцдаа маш одоо хариуцлагатай хандах хэрэгтэй. Ингэжээж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн гол үр дүн бол эндээс гарна. За ямар ч тач бид бол бас цаашдаа засгийн газрын доктортой ажиллах төрийн бодлого нь одоо тэг залгамж чанартай тууштай хэрэгждэг шүүх одоо засаглал нь хараат бус хариуцлагатай ажилладаг парламент нь одоо тэ илүү одоо сайжирсан түвшинд үйл ажиллагаа явуулах энэ боломжийг бид нар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн өөрчлөлтөөр бол хийж чадлаа. Тэг дагалдах хуулиудаа яаралтай гаргаад энэ одоо хуулиа маш сайн мөрдөж чадах юм бол ойрын ирээдүйд Монгол улсын бас хөгжилд тодорхой хувь нэмрээ оруулнаа, нийгэм өөрчлөгднө, төрийн байдлаас өөрчлөгднө гэдэг ийм хүлээлт бол олон нийтийн дунд байна. Тэгээд цааштай энэ үндсэн хуулиа хэрхэн одоо дагаж мөрдөхөөс бас маш их зүйл шалтгаалнаа гэдгийг бол хэлэх хэрэгтэй. За ямар ч энэ удаагийн парламент бол түүхэн шийдвэр гаргаж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг инхүү баталж чадлаа.